За би нэг болсон кейс гэх юм уу үйл явдлыг хэлэхэд шүү. Та бүхний очих гээд байгаа би ийшээ ажлын хэсгээс сууж байгаа юм гэхдээ. Нэр дэвшигч нарын очих гээд байгаа энэ албан тушаал дээрээс жилийн өмнө нэг хүн улс төрчийн урилгаар буюу төрийн өндөр албан тушаалтны урилгаар бүрийн эрхийн хугацаа дуусаагүй байхад ажлаа өгөөд өөр ажил томилогдсон. Зүгээр ер нь бол ингээд агаар нэг гэдэг шиг сая цэцгийн гишүүн бас төрийн өндөр албан тушаалтны урилгаар бас нэг албан тушаалд очих гээд ажиллаад замын дундаас нь өгч байгаа юм. За энэ хоёрын нийтлэг зүйл нь нэг нь үндсэн хуулийн шүүхийн институт, нөгөөх нь болохоор яах нь шүүхийн ерөнхий зөвлөлийн одоо энэ институт дотроос замын дундаас ингээ гараа явж байгаа. Энэ зүгээр нэг одоо аж ахуйн нэгжээс гарч байгаа ч юм уу эсвэл төрийн албан одоо төрийн албанаас гарч байгаа үйл явдал огт биш. Transparency International-ийн Монгол улсад хийгээд олон жил хийгээд байгаа судалгаа өгөөд байгаа зөвлөмжөөс танаа улсад байгаа авилга ингээд гаарад байгаа дуурахгүй байгаа гурван том шалтгааны нэг нь хууль шүүхийн байгууллага нь түүнд ажиллаж байгаа шийдвэр гаргаж байгаа хүмүүс нь улс төрчид болон улс төрийн намтай сүлбэлдээд байгаа ашиг сонирхол нь зарим тохиолдолд нийлээд байгаа үйл явдлаас болоод байгаа. Тэгэхээр юу гэж хэлэх гэж байна гэхээр би ажлын хэсгээс асуух гээд байгаа нь жирийн ажилтан ажил шалгаруулж авахдаа тогтвор суурьшилтай ажиллах уу гэдэг асуулт байдаг шүү дээ. Тэрэн шиг энэ одоо шүүхийн ерхий зөвлөлийн энэ дээр одоо сонгогдох байгаа ажиллаж байгаа хүн та бүрэн эрхээ дуустал ажиллах уу гэдэг асуултыг асуусан уу? Ийм шалгуур тавьсан уу? Тавьсан бол ямар байдлаар тавьсан бэ? Тавиагүй бол яагаад вэ гэдэг дээр би хариулт авмаар байгаа. Энийний цаа талд нь болохоор юу гэхээр ер нь энэ Монголд чинь улс төрийн нөлөө бүхий албан тушаалтан хүсвэл шүүхийн институцээс хин нэгэн хүний сугалж авдаг. Өөр энэ хүнээс илүү сонголт байхгүй байна гэдэг алиа марзан тайлбар тавиад цаад утгаараа институцийн чадварыг сулруулдаг. Цаад утгаараа хяналт тэнцлийн буюу check and balance буюу одоо энэ гүйцэтгэх эрх мэдэл, шүүх эрх мэдэл, хууль тогтоох эрх мэдлийн харилцан тэнцвэртэй байх энэ нөхцөл байдлыг хорлож байгаа юм сүтгэх ажиллагаа явагдаад байна. Тийм учраас энэ дээр ажлын хэсэг хариулт өгнө. За номчин өгш хариулъя. За Эрдэнэ бол гүшүү маш чухал асуудал хөндлөө мэдээж үндсэн хуулийн одоо байгууллага болсон шүүхийн ерөнхий зөвлөлд 6 жилийн хугацаатай томилогдож очоод тогтвор суурьшилтай одоо энэ хийж хэрэгжүүлэх ажлаа 6 жилийн хугацаанд үр дүн гаргаж ажиллах хүн маш чухал. Тэгээ энэ ч утгаар бид бас мэдээж нэр дэвшигчдийн зүгээс тогтвор суурьшилтай ажиллаж ирсэн үү хэр тууштай юм гэдэг асуудал дээр бол ярьцлагын үед ч гэсэн за илтгэгч гишүүдийн хувьд ч гэсэн энийг одоо судлан шинжлэх хүрээнд бол хийсэн. За мэдээж 24 гишүүн дотор янз бүрийн хүмүүс байсан. Доктор сууршилгүй жилээс жилд өөр ажилд явж агаад өөр ажлаас олцсон боловч тэрийг анкетантаа тусгаагүй ч гэдэг юм уу янз бүрийн нэр дэвшигчд орж ирсэн. За манай одоо энд бол 4 нэр дэвшигч байна. Энийг бас энэ чухал асуудлыг бас 4 нэр дэвшигчээс одоо олон нийтэд явж байгаа энэ сонсголын үеэр бас протоколд үлдээгээд таны зүгээс ч гэсэн бас асуугаад энэ хүмүүсийн байр суурь ам очгийг нь бас авах нь зүйтэй гэдэг дээр бас байр суурь нэг байна.